За Артүмэн одоо дарганарт дүнгээ тавьдаг ийм одоо сонгуулийн жил байгаа. Тэгээд тэр чутгаараа энэ сонгуулийн ерөнхий орооны гишүүдийг томилж байгаа асуудал бол бас чухал асуудлаа. Тэгээд ер нь бол шинээр томилж одоо албан тушаалаар томилж байгаа гишүүдэд бол за амжилт төсөн сонгуул бол шударга болох ёстой гэдэг ийм одоо зүйлийг бид хэлье. За тэгээд бас нэг хэд гур тодруулах асуулт байна. Энэ сонгогчдын нэрсийн жагсаалтаас одоо нэгэн жагсаалтаас авах нэрсийг одоо яг хэсгийн хороо бүр дээр авах энэ асуудал дээр техникийн боломж одоо эцэлэн шийдэгдсэн үү гэдэг ийм асуулт. Энэ хуулинд орсон байгаа залт байгаа тийм ээ. Тэгээ энэ одоо хүн нэг газар өгчхөд дахин өөр газар одоо өгөхөр ороод ингээд илэрсэн тохиолдолд хүлээх хариуцлагыг нэг яг микрофон дээр энэ бүртгэлийн дарга нэг хилээдгэж. За хоёрдугаарт нь хар машины асуудал дээр бол сая хилчлээ. Тэгээд бэлэн байгаа гэж энэ ойлгож байна. Тэгэхээр энэ дараа энэ 100% гараар тоолох ба энэ 100% гараар тоолоход энэ хэдийн хэмжээний хугацаа орно гэж ингэж тооцсон бай. Эндэг одоо хэсгийн нэг хэсгийн хооронд нэг 2000 орчим сонгогч саналаа өгнө гэж бодохоор өнөөдрийн энэ сонгуулийн хуулийн дагуу өгж байгаа энэ саналын хуудсанд чих яригтай болж байгаа шүү дээ 10 хүн энтэр гэдэг. Энэ дээр хугацааг тооцож үзсэн үү? Энийг нэг яг хэлээд өгөөч. За тэгээ ер нь бол энэ сонгуулийнхан сая бас хилжлөө ер нь дахиад хэлчих энэ сурчлагаа сонгуулийн хуулаа одооноос эхэл сурчлагаа хий. Төсөв санхүү байгаа шүү дээ. Инхийн шүү тхийн шүү гэдэг зүйлийг бол нэлээд сайн хэлэхгүй бол сонгогчдын боловсрал хэр байгаа вүлээ бас мэдээлэл ямар байгаа вүлээ тийм ээ. Энэ асуудлыг нэлээд сайн хийх хэрэгтэй гэдэг ийм одоо асуудлыг тавь. За энэ сонгуулийн хуулийн дотор сонгуулийн сурчлагааны оныг бүр 2020 оныхаас 4 хоногоор бууруулсан. 14 хоног болгоцсон. Тэгэхээр миний хувьд бол энэ улсын хурлын гишүүдийг бол ард түмний төлөөлөл төр ард түмний хоорондын гүүр гэж ингэж үздэг. Тэгэхээр энэ гүүрээ болгож сонгох гэж байгаа хүмүүсийн чинь тэр ард иргэд маань нэг харж танилцж асууж ингэж авах гээд байдаг. Тэгэхээр энэ 14 хоногийн хугацаа бол бага бага. Төв аймаг гэхэд 27 сум заамрын хайлаастаас тосгон ингээ 28, Сэлэнг аймаг 17 сум дээр 6 тосгон. Дархан хотод 18 баг дээр нэмэх нь хөдөөний 3 сум. Ийм олон одоо суурин газрууд дээр энэ олон хүмүүс чинь яаж очиж одоо ард иргэдтэй мөрийн хөтөлбөрөө танилцуулах вэ? Энэ дээр гарц гаргалгааны тал дээр энэ сонгуулийн ерөнхий хороо ер нь бодсон асуудал байна уу? Энэ дээр дэлгэр сайхан дарга нэг байр суурь илэрхийлэтгэж нэг зөвлөмж маягийн хүн дэр нь яаж очиж хурж энэ мөрийн хөтөлбөрийг танилцуулах дээр бол нэг зүйл хэлээд гэж. За хоёрт нь сая иргэд над руу утастаад асууж байна. Энэ бас танин мэдхүйн чанар шин чанартай асуулт байна. Энэ бэхэн тэмдэглэгээ 100% хийх үү? Хоёрдугаарх нь эмч багш нар энэ орон нутгийн сонгуульд дэвшихэд ер нь боломж нь байгаа юу? Хэдэн хувьтай дэвшиж байгаа гэсэн асуултыг иргэд маань утсаар асууж байна. Тэгэхээр энэ хоёр дээр бас нэг хариулт өгөөч. За 84 улсын бүртгэлийн газар. За улсын бүртгэл дэлгэр сайхан тухайн гишүүний асуултанд хариулъя. За энэ сонгуулийн нэрийн жагсаал нэгдсэн нэг сантаа байглаар. За Монгол улсын улсын хурлын сонгуулийн төхийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт орж байгаа та ажлын хэсгээр тухайн гишүүн тантай бас яг энэ талаар бас ярьж зөвлөж ийсэн. Өөрөөр хэлбэл яг нэгдсэн сан буюу одоо альж хэсэг дээр альж одоо газар сан маань нэг байх талаар. За энэ зохион байгуулалт зохицуултууд энэ байдлаараа хууль заасны хадагаар хийгдэнэ. За та тоног төхөөр бэлэн байдлын талаар асуулаа. За өнгөрсөн жилийн төсвийн тодтоглоор за бүх одоо улсын бүртгэлийн байгууллагад хэрэгждэг тоног төхөөрөмжийн багц уу? За компьютер, принтер, хурууны хэр уншигчийг бүрэн худалдан авах ажиллагаа нэгч дууссан. Одоо энэ тоног төхөөрөмжүүдийг турших хүйин ажиллагаанд нь оруулах ийм ажиллагаа хийгдэж байна. За нэг асуудал нь зөвхөн сүлжээний асуудал. За зарим газруудад одоо сүлжээ ажиллахгүй гар утсаар ажиллахгүй тохиол юм гарах юм бас магадлалтай.
Ийм учраас бид нэр ганц тоног төхөөрөмж гэхгүйгээр бас програм ангамжийн үед энэ офлайн горимд өөрөвлөл нэгдсэн нэг сан байж байгаа учраас мэдээллийг тодорхой хугацаанд наашаага шидэж ажилдаг ийм байдлаар програмын үед бас охон байгуултыг энд бас хийж байгаа гэдэг бас танд хэлмээр байна. Өөрөөр хэлбэл ямар ч газар ямар ч одоо сонгогч очисон тухайн сонгогчийг таньж баталгаажуулах за давхардуулахгүй байхын зохион байгуулалтыг техник хангамж болоод програм хангамжийн хөтөл хийж байгаа гэдэг бас энэ хэлмээр байна.